За эрхэм мэдээд үзэгч та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргүүлье. Нэн дөрөнд хөтөлбөр аюулгүй байдал 2019 баг хурлын үйл ажиллагааг энэ жилийн оюутлогын компани за Эрдэнэ төлөвлөлт төрийн төлөвлөрийн газар Моошба төрийн бас байгууллага хамтран зохион байгуулж байна. За энэ жил 350 гаруй зоч төлөөлөгчд оролцож Монгол орны өнцөг булмөрөөс оролцож тийм ээ. Өөрсдөө хабд хэрэгжүүлж байгаа, мөрдөж байгаа энэ зүйлээ бас санал бодлоо хуваалцж байна. Тэгэхээр нийт түрүүнд хөтөлбөрийн аюулгүй байдал баг хурал маань өмнөх жил буюу 2018 оны буюу 7 дахь удаагийн хурлаа бол Эрдэнэ хотноо зохион байгуулж байсан. За энд Эрдэнэ хотоо зохион байгуулж байхдаа бол Эрдэнэ төлөвлөр тухайн үед ивенттгэн оролцож байлаа. За тэгвэл энэ жилийн хувьд нийслэл Улаанбаатар хотноо за corporate convention энэ центрт оюу толгой бол ивент гэж байгаагаар оролцож байна. Тэгэхээр энэ жилийн гол урай бол аюулгүй байдалд манлайлах нь буюу leadership in safety гэсэн урайнд орол зохион байгуулагдаж байгаа. За энэ жилийн хувьд маш олон дэмжигч байгууллагууд мөн оролцож байгаагаараа их онцлогтой хурал болж байгаа болов уу гэж бодож байна. За үүгээрээ ч гэсэн хурлын цар хүрээ бол их өргөн болж байна. За энэ хүрээгээрээ ч гэсэн хөдөлмөрийн аюулгүй байдалд манлайлдаг, хөдөлмөрийн аюулгүй байдлаас эрхэмлэж дээдэлдэг байгууллагууд их олон болсон байна гэдгийг бол хурал оролцож байгаа оролцогдож гэсэн энийг онцлож хэлж байгаамаа. Тэгэхээр энэ жилийн тухайд маш олон байгууллагууд дэмжин оролцож байгаагаас та бүхэндээ дурдах юм бол за хөдөлмөр нийгэм хамгааллын яам, за уул уурхай хүнд үйлдвэрийн яам, барилга хот байгууллагын яам, за зам тээвэр хөгжлийн яам, боловсрол соёлын ухаан спортын яам, за онцгой байдлын ерөнхий газар, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл мэндийн төв, за эрүүл мэндийн нийгмийн даатгалын ерөнхий газар, стандарт хэмжил зүйн газар, Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо, Монголын уул уурхайн үндэсний ассоциац, за Монголын үйл өвчний эвлэлийн холбоо, хөдөлмөр нийгмийн харилцааны дээд сургууль, за хэвлэл мэдээлэл талаас бол хөдөлмөр сонин болон Монголын үндэсний радио телевиз бол энэ жил дэмжигч байгууллагаар оролцож байгаа. Мөн бас Улаанбаатарт үйл ажиллагаа явуулдаг хэвлэл мэдээллийн салбарын хамт олон маань нээлттэй үйл ажиллагаанд хүрэлцэж бас оролцож байгаа оролцогчдоос бас сэтгэл авч мэдээлэл авч байсан. Энэ өдрийн энэ 8 дахь удаагийн баг хурал маш амжилттай зохион байгуулагдаж явагдаж байна гэдэг бас оролцогчд маань онцолж байна тийм ээ. Мөн өмнөх хөдөлмөрийн аюулгүй байдал энэ баг хурлыг бодвол илүү олон илтгэгч нар за илүү олон илтгэлүүд за мөн хоорондын сайн туршлагуудыг бол хуваалцж байна. За дээрэс нь мөн үзэгслэн маань их гоё өргөн болж өгж байгаа нэг сайхан санагдаж байна. За дээрэс нь зохион байгуулалтын хувьд их олон болж өмнө бас зохион байгуулагдаж байгаагүй за бас дэмжигч байгууллагуудын маань атсан тодорж ах шиг шүү дээ тийм ээ. Үзэгслэн бол их сонирхолтой хэлбэрээр зохион байгууллаа. За манай үндэсний үйлдвэрлэгч бэжчтэй за мөн CD Optic гэдэг харааны шил буюу бас хамгаалмалын шилийг гэдэг үйлдвэрлэдэг компани хамт олон маань азнуудыг тодруулсан ийм сайхан үйл явдлууд боллоо. Ингээд эрхэм мэдээд үзэгч та бүхэнд нэн дөрөнд ХАБ-2019 баг хурлаас хийсэн сурвалжлагыг та бүхэнд өргөе. Бид бүхэнтэй хамт байгаарай. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн үндэсний тогтолцоог төгөлдржүүлэхэд тодорхой хувь нэмэр оруулж байгаа. Нэн түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдал баг хурлан хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн эрх зүйн орчны шинжилэл өөрчлөлтийн болон зохицуултын шинэлэг мэдээлэл авахаас гадна аж ахуйн нэгж байгууллагын хөдөлмөрийн аюулгүй байдлын асуудлаа шийдвэрлэж байгаа тэргүүн туршлагаас суралцаж хөдөлмөрийн аюулгүй байдлын хүрээнд тулгамдсан асуудлаа тодорхойлж шийдвэрлэх арга хэмжээг хамтдаа эрэлхийлсэн бичиг баримт боловсруулж хэрэгжилтэнд хамтран ажилладаг онцлогтой. Нэн түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдал баг хурал 2012 оноос хойш жил бүр зохион байгуулдаг уламжлалт үйл ажиллагаа болсон ба Монголын уул уурхайн үндэсний ассоциацаас анх санаачилж Эрдэнэ төлөвлөр ивент этгэж хамтран зохион байгуулж ирсэн түүхтэй. Энэ удаагийн нэн түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдал 2019 баг хурлыг оюу толгой хязгаарлаглан бариулдаг компани Эрдэнэ төлөвлөрөө төрийн өмчөд үйлдвэрийн газар мэрэгсэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн мэрэгжилтнүүдийн холбоо буюу Моошба хамтран зохион байгуулж төрийн болон төрийн бус байгууллагууд дэмжин ажиллалаа. Баг хурлын үйл ажиллагааг оюу толгой компани хамтран зохион байгуулснаар хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын менежментийн тогтолцооны сайн туршлагыг судалж нэвтрүүлэх өргөн боломж нээгдэж байгаа юм. Хөдөлмөрийн аюулгүй байдал 2019 баг хуралд төрийн 8 байгууллага, хувийн хвшлийн 275 аж ахуйн нэгжийн 370 гаруй төлөөлөгчид оролцлоо. Тэгэлэр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ухаан асуудлыг авч үзэхдээ энэ компанийн ашиг орлогыг нэмэгдүүлэхдээ маш нэгт авч үзэх ёстой юм л да. Манай менежерүүд
хөдөлмөрийн аюулгүй байдлыг нэг зардлыг хараад байгаа нь гамшиг байна. Энэ бол өөрөөсөө өөрийнхөө олох ашигыг төлөхөд байна гэж ойлгох хэрэгтэй. Энийг нэг гутлага хувцсны үн, одоо нүдний шил бээлийн үн хавцааны ойлгоод байгаа нь харамсалтай. Энэ дэлхий дээр энэ асуудал бол байсаар л байсан. Гэтэ энийг шийддэг аргыг хүн төрлөخت нь олсон байна. ISO 45001 гэдэг стандарт гаргасан байна. Энэ стандарт юу хэлж ийнэ вэхээр нэгдүгээрт эрсдэл суурилсан сэтгэлгээ бий болгооч. Байгууллагынхаа төлөв байдлыг зөв тодорхойлооч. Гадаад дотоод нөхцөл байдлаа одоо ойлгооч. Тэгээд тэрэндээ таарсан үйл явцыг бүрдүүлээч. Энэ аюулгүй байдлыг хангахын тулд маш энгийн юм шаардж байгаа. Том юм ерөөсөө шаардаагүй. Хоёр дахь нь манлайлал. Одоо энэ аюулгүй байдлын менежментийн тогтолцоо Монгол гэр гэж үзэх юм бол нэг баг нь эрсдэл суурилсан сэтгэлгээ, нөгөөх нь манлайлал байгаад байгаа. Тэгээ өнөөдөр бид манлайлалаас эхэлж байна. Энэ манлайлал бол доороос эхэлж болно, дээрээс эхэлж болно, хамтдаа эхэлж болно. Би бол хамтдаа эхлэх вариантыг сонгож байгаа. Одоо хөдөлмөрийн сайдаас одоо тэр хамгийн одоо бага албан тушаалын ажилт юм уу, цэцэрлэгийн хөөгт хүртэл манлайлалыг бий болгоё. Энэ бол альва болохгүй байгаа, битгэхгүй байгаа зүйлийг учир шалтгааныг судлаад байхаар зан үйл зуршилтай холбоотой асуудал тулдаг. Тийм болохоор Монгол хүний хүмүүжил, ёс суртахуун, ухамсар, буян нүглийн асуудал явж ирэндээ. Тэгэхээр энэ хол явна шүү. Тийм учраас оролцогч тал бол бүх монгол хүн байна. Бүх монгол хүн мошфо болж хөдөлмөрийн аюулгүй байдал сайжрах ийм л шинжтэй байна да. ХАБ-2019 баг хурлын үйл ажиллагаа тоосоо төрийн болон төрийн бус байгууллагын хамт олон маань төвтэй оролцож байна. Ингээд эрхэмд үзэгч тав нэг өдөр нэг Монголын яамны хөдөлмөрийн аюулгүй ирэл охин хэлтсийн дарга Баваржаантай уулзуулъя. За танд үзэгчтэй хүмүүс энэ өдрийн мэндийг өргөмжлүүлье. За энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ удаагийн 8 дахь удаагийн ХАБ баг хуралд бол одоо бас нэлээд амжилттай төрийн байгууллагууд амжилттай оролцож байна. Тэгэхээр төрөөс урьж байгаа тийм ээ бодлого чиглэлийн талаар бас тавчхан үзэгчтэй одоо сонирхолтой. За төрийн байгууллагын хувьд бол хөдөлмөрийн хамгааллын яам одоо энэ хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахын одоо бодлогын юм шүү дээ. Тийм учраас одоо манай бодлогын түвшинд бас энэ хөдөлмөр эрхэлж байгаа хүн болгоны одоо аюулгүй ажлын байрыг бий болгохын төлөө одоо бодлогын одоо тодорхой ажлуудыг хийж байгаа. За тэрний нэг нь бол одоо 2016-аас 20 онд хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахын одоо үндэсний 5 дахь хөтөлбөрийг одоо батлуулсан. За энэ маань өөрөө засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт үйлдвэрлэлийн осол мэргэжлийн шалтгаан өвчнөөс урьдчилан сэргийлэх одоо тодорхой одоо санхүүжлийн механизмыг тодорхой болгох эрхцийн одоо орчныг боловсронгуй болгох чиглэлээр тодорхой зорилтыг дэвшүүлсэн. За энэ зорилтын хүрээнд одоо ажлууд маань хийгдээд 4 жилийн одоо хөдөлмөр нийгэм хамгааллын сайдын одоо төлөвлөгөө тушаал гарч төлөвлөгөө баталж энэ одоо ажлын хүрээнд явж байгаа. За энэ жилийн хувьд бас бид нар улсын хэмжээнд уул уурхайн салбарт улсын үйлсэл хийж байгаа. За цаашдаа бас энэ хөдөлмөр нийгэм хамгааллын яамны хувьд бас хөдөлмөр аюулгүй эрүүл ахуйн үндэсний одоо чуулганыг одоо 5 сар зохион байгуулсан. За энэ чуулганы үр дүнд бас энэ засгийн газрын одоо албан даалгавар гарсан. Энэ албан даалгаврын хүрээнд энэ хөдөлмөр ослыг одоо бууруулах, за үйлдвэр осол мэргэжлийн шалтгаалаа өвчнийг одоо бууруулах чиглэлээр одоо ажлуудыг одоо тодорхой ажлуудыг төлөвлөд явж байгаа. За улсын хэмжээнд одоо мэргэжлийн шалтгаалаа өвчин 3100 гаруй одоо хүн одоо энэ манай одоо хяналтанд байгаа. За энэ хүмүүсийн одоо ихэнх одоо 70% нь энэ уул уурхайн чиглэлд байна. За энэ хүмүүсийн одоо цаашдаа энэ ажлын байрны нөхцөлийг сайжруулах, стандартыг одоо сайн одоо туршлагыг нэвтрүүлэх тал дээр бид нар ажиллах нэг шаардлагатай байна. Энэ асуудлыг бас энэ өнөөдрийн одоо чуулганаар бас төрийн байгууллага, төрийн бус байгууллагууд, аж ахуйн нэгж байгууллагууд, за мөн одоо хөдөлмөр аюулгүй хариуцсан мэргэжлэнүүд оролцож байгаа учраас онцлог байна. За цаашдаа бид нар энэ хөдөлмөр аюулгүй эрүүл ахуй гэдэг асуудал мэдээж нэг яамны асуудал биш. Нэг төрийн байгууллагын асуудал биш. Энэ бол ерөөсөө бүгдээрээ цогцоор нь хөдөлж иж энэ одоо бодлогын асуудлыг бид нар тодорхой хаана ямар асуудал байна энийг одоо гаргаж ирээд цаашдаа одоо ямар байдлаар зохион байгуулах гэдгийг бид нар бас өшөө энэ одоо баг хурлаар бас тодорхой саналууд гарах байгаа гэж бодож байна. Тэгээ ер нь Монгол улс бие даасан энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хуультай болоод яг өнөөдөр 11 дахь жилтэйгээ золгож байна. Тэгээ харамсалтай нь 11 жилийн хугацаанд бол үйлдвэрлэлийн ослын тоо болон мэргэжлийн шалтгааллах өвчлийн тоо бол буураагүй. Энэ ослын улмаас одоо амь насаа алдсан хүмүүсийн тоо, эрүүл мэндээр хохирч одоо хөдөлмөрийн чадвар алдсан хүмүүсийн тоо бол
төдийлөн буурахгүй байгаа, өсөх хандлагатай байгаа. Тэгэхээр энэ хууль эрх зүйн орчин хэдий одоо бүрдсэн хэдий ч гэсэн яг бодит одоо амьдрал дээр, бодит одоо ажлын байран дээр яг энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал дээр үл агц гарахгүй байгаа учраас яг одоо нэн тэргуунд одоо хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал дээр бүх шатны одоо байгууллагууд анхаарах цаг нь болсон байна. Тэгэхээр өнөөдөр эрүүл аюулгүй хүн баялагийг бүтээн. Өнөөдөр эрүүл аюулгүй орчинд ажиллаж байж өндөр одоо цалин орлоготой хүн сайн сайхан одоо ажиллаж хөдөлмөрлөх үндсэн нөхцөл нь бүрдэнэ. Тэгэхээр өнөөдөр Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбооны тэргүүлэх зорилтын нэг бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудалд онцгой анхаарах асуудал. Тэгэхээр нэг хэсгүүл Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо энэ Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийг одоо нэмэгдүүлэх, цалин орлогыг нэмэгдүүлэх, за хөдөлмөрийн харилцааны бусад одоо чухал асуудал руу нэлээд анхаарал хандуулсан. Тэгээд бид одоо өнгөрсөн одоо 22 дугаар их хурлаасаа ер нь энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал бол нэн тэргуунд анхаарал хандуулах дэлхийн нийтийн одоо чухал асуудал болсон байна. Олон улсын хөдөлмөрийн байгууллагын одоо тэргүүлэх одоо зорилго бол энэ зохистой хөдөлмөр эрхлэлтийг одоо дэлхийн нийтэд 21-р зууны зорилго болгосон. Тэгэхээр энэ зохистой хөдөлмөрийн одоо 17 одоо үндсэн одоо тодорхой зорилгын нэг болсон энэ зохистой хөдөлмөр эрхлэлт бол нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн 17 зорилтын хамгийн чухал нь байгаа. Тэгэхээр Монгол улс бас нэн тэргуунд энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал дээр онцгой анхаарал хандуулж бүх шатны одоо хувийн одоо төрийн байгууллагууд тэр дундаа улсын хурал, засгийн газрын түвшинд бол энэ асуудал дээр манлайлагч нь болж ажиллах ёстой гэж Монголын үйлдвэрчний хэвлэлийн холбоо үзэж байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн үндэстний тогтолцоогоо төгөлдржүүлэхэд нийгмийн харилцаанд оролцогч байгууллагуудын түншил чухал гэдгийг онцолж хамтын ажиллагааг уялдуулах нэгдсэн ойлголттой болов. Аюулгүй байдалд манлайлалыг чухалчлах, үйлдвэрлэлийн осол, мэргэжлийн шалтгааллах өвчлөлийг судлах, бүртгэх, урьдчилан сэргийлэхэд анхаарал хандуулах, аж ахуйн нэгж байгууллагын бизнесийн тогтвортой хөгжил, хөдөлмөрийн эрүүл мэнд, аюулгүй байдлын сургалтын тогтолцоог сайжруулах асуудлуудын нэн түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдал 2019 баг хурлаар онцоллоо. За манай Эрдэнэ төлөвлөрийн хувьд бол одоо энэ удирдагчдын манлайллыг өндөр төргий гэдэг ийм үйл ажиллагааг ерөнхий захирлын тушаал гараад энэ үйл ажиллагаа Эрдэнэ төлөвлөр дээр хэрэгжиж эхэлсэн. За манай манлайллын одоо манлайллыг дэвшлүүлэх удирдлагын тогтолцоог бэхжүүлэх гэдэг талаар энэ Батгэрэлдээ огтор үндсэндээ манай хэлцээс зохион байгуулдаг. Энэ үйл ажиллагаанд үйлдвэрийн маань одоо захирлуудаас авах газар хэлтсийн дарга нар за мөн одоо техникчүүдийн дарга ерөнхий инженер гэсэн ийм улсуудыг хүрээлж одоо ингээд хамруулж хийгдсэн ажил. За тэр маань одоо өнөөдөр одоо өрөө болоод энэ баг хурлаар одоо манай их орон даяар одоо уриалгадаж хэрэгжүүлэгдэх гэж байна. Нийт ажилтан ажиллагчдыг хамтарч оролцуулсан ийм өргөн хүрээний ажил байх ёстой гэж ярилцж байна. Нөгөө талаар бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар одоо сургуулийн ерөнхий боловсролын сургуулиудаас эхлээд ихтэй сургуулиудад энэ талын хичээл одоо оруулж тусгай програмтай болгоё. Багаас нь одоо хүмүүсийг хөдөлмөрийн аюулгүй байдалд хэвшүүлээ. Тэгэхгүй бол одоо насанд хүрсэн хүний хөдөлмөрийн аюулгүй байдалд хандлагыг өөрчлөнө гэдэг асуудал бол одоо бас төвөгтэй байна гэж одоо ярьлаа. Би энийг бол бас зүгээр онцлоод хэлчихье. Тэгээд үйл ажиллагаа үндсэндээ ерэн сайхан өргөн дэлгэр болж байна. За баярлалаа та бүхэнд. Юуны өмнө бид нэн тэрүүнд ХАБ-2019 баг хурлд оролцож байгаадаа маш их баяртай. Сая бид оюутлогоо хувьцаат компани 2019 он аюулгүй ажиллагааны чиглэлээр хийж бүтээсэн тэргүүн туршлагуудын нэг болох аюулыг таниулах төвөө өнөөдөр баг хурлд оролцогчдод танилцууллаа. Энэхүү төвийг маань байгуулах болсон шалтгаан нь гэвэл бид өдөр тутам бол одоо ажлын орчин бол үйлдвэрлэлийн орчинд бид аюул эрсдэлтэй тулгарч байдаг. За харин ажилчдын маань бидний гэрээт байгууллагуудын маань аюул эрсдлийн тухай ойлголтыг илүү бодит болгохын тулд бид бодит ажлын орчинд бий болгож тодорхой бол багаж хэрэгслээр хангаж өгсөний дүрмтэн дээрээс онлын сургалтайгаа холбож энийг байгуулж гарч ирсэн байна. Энэний ач холбогдол нь гэвэл хүн онлоор авч явсан аюул эрсдлийн тухай мэдлэгээ
Жапондоор одоо бүрдүүлсэн аюул одоо ажлын орчин болон багаж хэрэгсэлээр уялдуулан болоод илүү ойлгож авах аюул эрсдлийн тухайд одоо төсөөлөл бодит болгох ийм боломжтой юм байна. Ингэснээр бид ийм бэртэл гэмтэл буурн Ослоос ангид байх бол одоо үндсэн зорилготой маань нийцэж байгаа юм байна. Тэгэхээр энэхүү аюулыг ханиулах төвийг бол нэг өдөр бид нар бол зохион бүтээгээ гаргачихсангүй маш олон бол одоо оюутлын хамтран ажиллагчид болон гэрээт байгууллагууд бизнес төвшүүд маань бүгд хамтарч болоод 3-4 сарын хугацаанд бол хүч хөдөлмөрөө хөсөө тэгээ оюун санаагаа бол одоо шингээсэн бидний аюулгүй байдал бол мандайсан бол нэг томоохон бол одоо тод тусална юм аа. Тэгэхээр нэн төрөнд ХАБ 2019 энэ баг хуралд хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээний WHA компани оролцогчоор оролцож хөдөлмөрийн эрүүл ахуйн талаар хийж байгаа үйл ажиллагаагаа оролцогчдод танилцуулж байна. Тэгэхээр WHA компани анх 2018 онд хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ хийх мэргэжлийн итгэмжлэгдсэн ийм байгуулагдаад удаагүй байна л да. Тэгээ энэ хугацаанд бид нэг 20-од байгууллагт хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг хийсэн. Тэгээд энэ хийсэн одоо багахан хэмжээний туршлагаас харж үзэхэд бол хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ гэдэг маань зөвхөн одоо хэвийн бос нөхцөл тодорхойлоод орхих биш. Энэ хэвийн бос нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс яагаад ийм хэвийн босд байгаа юм? Ажил олгогч энэ тал дээр энэ эрүүл мэндэд нөлөөлж байгаа их эрсдэлтэй хүчин зүйлүүдийг бууруулах, арилгах тал дээр юунд нь анхаарах ёстой юм тий. Тэгээ ажилтныхаа зүгээс өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалах талаар ажилтнууд ямар үүрэг ороолтой байх ёстой гэдэг гол үндсэн мэдээллийг энэ эрсдэлд суурилсан хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээнээс гарч ирдэг байгаа. Тэгэхээр бидний хийж байгаа ажил бол хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээг арай илүү чанартай хийх, ажил олгогчдыг хэрэгцээнд нийцүүлэх. За тэгээд ажил олгогчийн одоо хуулиар хүлээсэн үүргийн биелүүлэхэд нь мэргэжлийн одоо тусламж дэмжлэг үзүүлэх ийм зорилготой байгуулагдсан компани байна. За энэ жилийн баг хурал их өөрмөц онцлогт явагдаж байна. За оюут толгой ерөнхийд нь оюут толгой Эрдэнэ төлөвлөр хоёр хамтраад зохион байгуулж байна. Гол өгж байгаа мэдээллүүд маань зүгээр нэг тийм одоо лооцсон хэлбэрээр биш. Яг одоо аж ахуйн нэгжийн хөрсөн дээр бууж болохоор тийм мэдээллүүдийг тэгээ маш сайн одоо хэрэгжүүлсэн туршлагуудыг хоорондоо хуваалцж байна. Энэ бол одоо аж ахуйн нэгжүүдэд маш тустай байна. За мэргэжлийн компани бидний хувьд ч мөн суралцах зүйл маш их одоо мэдээллүүдийг авлаа гэж бодож байна. За баярлалаа. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Би нийслэлийн мэргэжлийн хэлтийн газар усын хяналтын байцаагч гэдэг хөдөлмөрийн чиглэлээр тэгээд энэ бол анх удаа ирж байгаа. Энэ бас жил болгон зохион байгуулагддаг хурал байна. Тийм айгүй тийм надад бол их бүр өгөөжтэй айгүй сайхан сэдвээр тий ХАБ хөдөлмөрийн аюулгүй байдал чиглэлээр миний яг чиглэлийн дагуу хүсэж байгаа юмнууд айгүй их яригдж байна. Тийм Монголд ерөөсөө тулгамдаад байгаа юу гэдгийг юу вэ? Байгууллага дээр гэрийн нөхцөлд гээд ахуйн нөхцөлд гээд үйлдвэр янз бүрийн ослууд гардаг штэ тий. Тэр талаар ерөөсөө айгүй сайн бас мэдээллүүд авч чадж байна л гэж бодож байна тий миний хувьд. Энэ хэлтгэлээс өнөөхөд оюутлогоогоос хэрэгжүүлдэг ХАБ-тай холбоотой мэдээллүүдийг авч байна. Үүнийг бас манай байгууллагуудаар хэрэгжүүлж болох ч санаануудыг олж харж байна. Цэцэрлэг ерөнхий газраас гамшигын эрсдлийн менежмент, төр хувийн хвшлийн түншлэл гэсэн сэдвийг бол сэдвийн хүрээнд бид нар ярилцаж илтгэл тавьсан. За бидний хамгийн гол зорилго нь хөдөлмөр аюулгүй байдлын форумд оролцож байгаа нь бол яг энэ хамгийн одоо гамшигын эрсдэлтэйгээ одоо байнгын тийм ээ ажиллаж байдаг хүмүүс нь бол энэ ХАБ-ийн мэргэжлүүд байдаг. Тэгээ энэ хүмүүстэйгээ бид нар ямар ч байсан жилдээ энэ боломжийг ашиглаад нэг уулзаад хамгийн сүүлийн үед одоо шинээр бий болж байгаа эрсдлүүд, за шинэ гарсан одоо норм стандартууд, аюулгүй байдал тавигдж байгаа шаардлагууд энэ талаар бол мэдээлэл солилцож мэдээлэл өгье гэдэг юм зорилготой нэгдүгээр. Хоёрдугаарт нь бол ер нь одоо гамшигаас хамгаалах үйл ажиллагаа гэдэг зөвхөн онцгой байдлын эсвэл одоо төрийн аль нэг байгууллагын хийдэг ажил биш ээ. Энэ бол үнэхээр гамшиг гэдэг тэр утгаараа маш том цар хүрээтэй асуудлын тухай ярьж байгаа болохоор эрсдэл хаанч бий болж болзошгүй учраас олон нийт аж ахуйн нэгжтэйгээ маш нэгт хамтран ажиллах хэрэгтэй юм байна. Тийм учраас энд зохион байгуулж байгаа төрийн бус байгууллага, оюу толгойгоо бид нар ер нь цаашдаа яаж хамтран ажиллах юм бэ? Хувийн хвшлийн хувьд за тодорхой одоо эрсдлийг бууруулахад санхүүжилт одоо хөрөнгө мөнгөний асуудал байдаг, сургалтын асуудал байдаг тийм ээ. Энэ чиглэлээр хамтран ажиллах энэ
ажил хэргийн бас зарим нэг саналуудыг солилцож ингэж одоо оролцож байгаа. За манай гут нь бол нэгдүгээрт хабын одоо 3S гэсэн шаардлагыг бол хангасан, олон улсын стандартыг хангасан ийм гутал үйлдвэрлэж байгаа. Урд нь бол манайх одоо манай гутал сайн, чанартай, сайн гэж ярьдаг ус бол өнөөдөр манайх Монголд анх удаа гутлын механик лабораторийг оруулж ирсэн байгаа. Энэгээрээ бас энэ арга хэмжээг бол чимжээ болов уу гэж бодож байна. Механик лаборатори гэхээр одоо яг юу байх вэ? Тэрийг илүү гоё нарийн тайлбарлах. Тийм. Тэгвэл би яг энэ дээр өөр нөшөө тайлбарлаж болох уу? За механик лабораторийн одоо 200 жоул гэж ярьдаг. Тийм. Тэгээ бид нар бол энийг дотооддоо үйлдвэрлэж чадахгүй байгаа. Гэтэл бид нар гаднаас авахар нэг сертификат дээр энэ одоо 200 жоул хангана гэждэг. Бид нар гадаадд захиалга өгж байгаа. Гэтэл яг өнөөдөр яг миний хүсэж байгаа стандартын дагуу ирж гэнэ үү? Энэ чинь хүн өмсөн шүү дээ. Эрсдэл нь айгүй өндөр. Нэг хүн өнөөдөр хөл дээр юм унгаад хөлдөө гэмтэл тэр хөдөлмөрийн чадвар алдна. Тийм учраас энэ хөдөлмөр аюулгүй байдлын гутлыг хийхэд маш их хариуцлага бизнесийн нүдээр харж болохгүй. Энэ чинь технологийн дагуу үйлдвэрлэх ёстой нэн төрөнд. Гэтэл бид нар өнөөдөр гадны компанид бас итгэж чадахгүй байна. Гэтэл энийг Монголдо шинжилүүлэхээр яг ийм лаборатори байхгүй. Тийм учраас манайх Монголдо анх удаа энэ механик лабораторийг өөрснөө туршилт хийдэг, шалгадаг ийм лабораторийг оруулж ирж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бол яг одоо өнөөдөр энэ гутал 200 жоул дааж гинүү үгүй юу гэдгийг бас үзэх боломжтой. За төвчж үзье тийм ээ. За энэ одоо яг 200 жоулыг одоо тисвэртэй юм гутны хоншоор шиг юм тийм үү? За. За одоо ингээ энэ бол өөрөө 30 кг-ын жинтэй. Тийм туухай. Чөлөөт уналтаар 80-аас 80 см-ийн өндрөөс унахад 80 м-ийн өндрөөс унахад чөлөөт уналтаар унахад 200 жоул яг 200 жоул хүчээр зохилт өгж байгаа. Гэтэл өнөөдөр энэ хүний хөлийг бичлэхгүй байна гэдэг маань энэ шаардлага хангаж байна гэсэн үг. Мөн түнчлэн одоо энэ дээр одоо манай гутал яг одоо хүний хөлөнд хэдэн удаагийн нугралтыг дааж байна. Тэсвэртэй байна уу гэдгийг энэ дээр бас үзэх бүрэн боломжтой байхгүй юу? Энэ маань одоо ингээд яхад одоо энэ гутлын ингээд 3000 удаа нугралт ингээд явж байгаа. Тэгэхээр энэ юм яг хүний хөлөөр ингээд одоо яг нугарж байгаа ч. Тэгэхээр энэ одоо энэ арьс маань өнөөдөр энэ уул маань энэ хийц маань шаардлага хангаж байна уу гэдэг маань энэ дээрээ тодорхойлогдож байгаа. Мөн адил энэ дотор бас усан тэр төсвөртэй гэж үзэж бас болно. Тий. Хөлөөр ерөөсөө энэ хөлөөр хамгаалал аюулгүй байдал талаас л яригдчихэж байгаа. Яг хөлөөр хамгааллын ийм хэдэн төрлийн гутал үйлдвэрлэгдэж байгаа юм бэ? Манайх бол одоо хөлөөр хамгааллын одоо 20 гаруй загвар байна. Тий. Тэгээ олон улсын одоо жишээлбэл Америкийн 3M компани тэнцлээд материалыг өнөөдөр гутландаа ашиглаж байна. Тэр нь бол өд сөднөөс нэг дахин дулаанаа хадгалах чадвартай. Хөлнөөс гарсан чигийг өөртөө тодорхой хэмжээгээр шингээх чадвартай. Дулаанаа удаан хадгалахын боломжтой. Кортекс гэдэг материалыг ашиглаж байна. Тэр нь бол гаднаас одоо ус нэвтрэхгүй тэгсэн мөртлөө амьсгалдаг ийм гутлын дотрийн материалыг ашиглаж байна. Өшөө бас манайх Монгол арьсаа ашиглаж байна. Манай Монгол арьс маань өнөөдөр ус түлхэгчтэй хийгээд яг усны гутал шиг 30-аас 40 минут ус туулаад явхад ус нэвтрэхгүй ийм арьсыг Монголдо боловсруулж байна. Үүнийг дашрамт хэлгээд мо ирээдүйг компани маань энэ дээр маш сайн амжилттай ажилласан. Өнөөдөр манайх одоо тэдний үйлдвэрлэсэн арьсаар гутлаа хийж байна. Энэ бол бас маш давуу тал. Өнөөдөр энэ ч гэсэн зөвхөн Бэшүүс компаниг гутлаа танилцуулаад байгаа биш. Өнөөдөр Монголын хөнгөн үйлдвэрийн салбар ямар өндөр түвшинд очсон бэ гэдгийг бас харуулж байгаа. Арьс боловсруулах үйлдвэр. Өнөөдөр Бэшүүс компани дотоодоос арьс нэхийг авж байна. Дархан минж, дархан нэхий, мо ирээдүү, тийм ээ, Монгол шивроо гэсэн ийм арьсны боловсруулах үйлдвэрүүдээс арьсаа авж байна. Дээр нь үндсэндээ бол цаашаа малчтаа дэмжиж байгаа. Нөгөө малчтаас гарч байгаа малын маань түүхийн эд маань өнөөдөр эцсийн бүтээгдэхүүн болж энд Монголын ард түмэнд хүрж байна л гэсэн үг. Бүтээгдэхүүн бол үйлдвэрлэж байна тий. Тэгэхээр бас нэг эргэх холбоотой бие бинийгээ дэмжсэн. Одоо нөгөө яриад байгаа нэг кадастр гэж яриад байгаа байхгүй юу? Энд чинь ингээд яг эргэх холбоотой. Одоо жишээлбэл манайх одоо мал аж ахуйн орон түүхийн эд нь байна. Өнөөдөр тэр түүхийн эдээр эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна л гэсэн. За маш гоё эргэх холбоотойгоор ажиллаж чадж байгаа. Тэгээд
энүүгээрээ дамжуулаад ард түмнийхээ хамгийн гол нь эрүүл мэнд. Хүн мэдээж бид нэр доороосоо даахгүй жиндэхгүй байх юм бол эрүүл мэндэд хамгийн эерэг нөлөөтэй. Ялангуяа ажлынхаа орчинд өөрсдийнхөө эрүүл мэндийг хамгаалах юм гутад үйлдвэрлэж байгаа танай хамт олонд баярлалаа. За мөн одоо хамтран ажилладаг бүх хамт олон байгууллагуудад баярлалаа гэж хэлмээр байна. Хэрэглэгчдийн өмнөөс шүү. За маш их баярлалаа. Хурлын үеэр нэн түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдлыг 2019 үзэсгэлэн зохион байгууллаа. Ажлын хувцас нэг бүрийн хамгаалах хэрэгсэл, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн сургалт, хөдөлмөрийн нөхцөлийн үнэлгээ, галга амжигаас хамгаалах, урьдчилан сэргийлэх арга замуудыг оролцогчдод таниулах зорилготой тус үзэсгэлэнд дотоодын 13 байгууллага оролцсон байна. Аюулгүй байдалд манлайлах нь урайтай. За баг хурал бол амжилттай зохион байгуулагдаж үргэлжилж байна. Ингээд үзэгч та бүхнийг бид өргөжлүүлэн оюу толгой компани за сургалтын чанар хариуцсан ажилтан болортой уулзалтад бэлэн болсон байна. За танд оюун төрөнд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Маш олон итгэлүүдээр чихэмлаасан гоё хурал болж байна тийм үү? Таны хувьд. За маш үр дүнтэй сайхан хурал болж байна. Тэгэхээр таны хувьд дөнгөж сая итгэлээ тавилаа. Тэгэхээр оюу толгой компани зүгээс бол яг нийгмийн хариуцлагын хүрээнд тийм ээ сургалт сурталчилгаа хийдэг. За энэ жилийн бас яг хөтөлбөрийнхөө талаар итгэлийг та тавилаа. Тэгэхээр яг энэхүү хөтөлбөр яг ямар хөтөлбөр байсан юм бэ? Оюу толгой яг энэхүү хөтөлбөрийн аюулгүй байдалд эрүүл ахуйн талаар сургалт сурталчилгааг хэрхэн яаж хинд ямар зорилготойгоор бас хүргэж байгаа юм бэ? За оюу толгойн сургалтын хилцс бол маш олон ажилтнуудтай. Тэгэхээр сургалтын хилцээний зүгээс бол гол хийдэг ажил бол оюу толгой төслийн талбай дээр ажиллаж байгаа нийт ажилтнуудыг аюулгүй ажиллагааны сургалтаар сургалт зааварчилгаагаар бол хангах. За ингэснээр тухайн ажилтнууд маань яг ажлын талбай дээр ажлаа аюулгүй гүйцэтгэхийн нөхцөлийг бол бүрдүүлж ажиллах байдаг. За оюу толгойн сургалтын хилцээ бол аюулгүй ажиллагааны багтаа бол маш нэгт ойр одоо хамтын ажиллагаатайгаар бол хамтарч ажилладаг байгаа. За бид бол маш олон төрлийн сургалтыг бол ажилтнуудтай явуулдаг. За ерөнхий эрүүл мэнд аюулгүй ажиллагааны сургалтаас ахуулаад өндөр эрсдлийн сургалтууд. За өндөр эрсдлийн сургалтууд гэхээр зайлшгүй тухайн сургалтанд хамрагдж ийж, тэнцэж ийж, эрхээ авж ийж талбай дээр тухайн ажлыг гүйцэтгэх ёстой байдаг. Уг сургалтанд хамрагдаагүй бол тухайн ажлыг талбай дээр уг ажилт нь бол ерөөсөө гүйцэтгэж болохгүй. Ийм сургалтуудыг бол бид нэр өндөр эрсдлийн сургалтууд гэдэг байгаа. За тэгээд уурхаан гүнд ил урхаа дээр, гүний урхаа дээр болон гадрах дээр ашиглагдж байгаа, хэрэглэгдэж байгаа бүх тоног төхөөрөмжийн аюулгүй ашиглалт, аюулгүй ажиллагааны талаарх сургалтууд болон манлайллын сургалт. За дээрээс нь нарийн мэрэгжлийн буюу цахилгаан чин, гаг нуурчин, нарийн эмжүүрийн мэрэгчлэн, их мэдчлэнгийн нарийн мэрэгжлийн сургалтуудыг бас сургалтын хилцээс бол явуулдаг байгаа. Тийм. Тэгэхээр таны мөн одоо энэ илтгэлийн төгсөлд бол аюулгүй байдлын элч гэдэг энэ хөтөлбөр бас хэрэгжиж гэсэн энэ ажиллагааны элч тийм ээ. Яг эдгээр хугацаанд явсан хөтөлбөр юм бэ. Тэгээд яг лекцийн төгсгөлд бол маш олон хүнд хүрсэн. Зөвхөн нөгөө нэг аюулгүй байдлын энэ ажиллагаа гэдэг нь оюу толгоогоор хэмжигдэж байгаа зүйл бас биш юм аа. Энэ бол арга дэрэгдэд цаашд нөгөө сэтгэл зүйд нь бол маш сайнаар эргээр нөлөөлж байгаа гэдэг үр дүн гарсан байсан л да. Тийм. За энэ бол их онцлогтой хөтөлбөр байгаа л да. Анх эхэлсэн түүх нь бол сургалтын хилцээний зүгээс сар болгоно бол багш нарын өдөр гэдэг тусдаа зохион байгуулдаг. За энэ өдөр яг яадаг вэ гэхээр нийт одоо сургалт явуулдаг, сургагч багш нарыгаа чадахжуулах юм олон төрлийн үйл ажиллагаа зохион байгуулдаг. Тэгээ 18 оны 11 сард бид нар гадагшаага тэлж буюу хөрс зэрэгэлдээ хамбагц сумын нутаг дэвсгэр дээр очиж аюулгүй ажиллагааны өдөрлөгийг зохион байгуулсан. Арай өөр форматтаар явуулсан гэсэн. Тэгээд энэхүү өдөрлөгтөр бол 500 орчим ард иргэд бол ирж хүрэлцэн ирж мэдээлэл авсан. Тэгээд ирж оролцож байгаа хүмүүсийн мэдээлэл авж байгаа байдал, цаашдаа мэдээлэл авах хүсэл ирмэлцэл. За тэгээд хүүхэд залуучуудын тэр байтугай бүр цэцэрлэгийн насны хүүхдүүдийн хүртэл мэдээлэл хүлээж авж байгаа байдал бол маш их урамтай байсан. Тэгэхээр эндээсээ бол бид нар маш их итгэл авсан л да, ирч хүч авсан. Тэгээд яг тухайн үед бол нийт ажилтнуудын дунд ялангуяа одоо сургалтын хилцээний сургалт явуулдаг багш нарын дунд бол энэ зааж байгаа сургалтаа зөвхөн одоо оюутлогын ажилтнуудаа заагаад тахаасаа илүүтэйгээр ард иргэдэд илүү хүргэх юмсан нийгмийн одоо амьдарч байгаа одоо нийгмээ гудамжаа тоглоомын талбайгаа аюулгүй байлгахад хүн болгон бас үүрэг хариуцлага хүлээх ёстой гэдэм ба хүн болгоны үүрэг хариуцлага бол чухал гэдэм ба оролцоо чухал гэдэм ба
гэдэгт ойлголтыг бас хүргэх юмсан гэсэн тэмчийн хүсэл ирмэслэл бол биднэрт байсан. Тэгээ энэ удаагийн өдөрлөг маань амжилттай зохион байгуулагдсан учраас ерөн болох юм байна гэсэн итгэл найдвартайгаар бид нар компанийнхаа хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцс гэж байдаг. За тэр хилцтэй бол хүсэлт тавиад за манайхан бол бидний хүсэлтийг маш сайхан дэмжиж хүлээж аваад холбогдох одоо яам, ассоциац, орон нутгийн засаг захиргааны байгууллагуудтай бол бид нэрийг холбож хамтарч ажиллажсэн. За тэгээд энэхүү хөтөлбөр маань 2019 оны ажлын жилд бол одоогийн байдлаар бараг хойд бүсээс бусад бүх бүсүүд дээр бол бид нар хурж ажилласан байна. Тийм. Хэдэн хүн хамрагдсан гэсэн үг вэ? За нийтдээ нэг 5500 орчим хүмүүс ард иргэд бол мэдээлэл авсан байна гэсэн үг. Зүүн бүс болон баруун бүсийн уул уурхайн нээлттэй алхны өдөрлөг дээр тус бүр бол 2000 иргэд бол хамрагдаж мэдээлэл авсан. За тэгээд дээр нь Заамар сумд бид нар хурж ажилласан байна. Өмнөговь аймгийн Хамбогд сумд хурж ажилласан байна. Улаанбаатарт гэхтэл 3 удаагийн танилцуулгуудыг бол хүргэсэн. Барилгын салбарын ажилтнуудад бол байгууллагын соёлын сургалтыг бас бусад одоо байгууллагуудад бол хүргэсэн байна. Тэгэхээр энэ бүхнийг нэгтгэж үзээд ойролцоогоор нэг 5500 орчим ард иргэд бол аюулгүй ажиллагааны талаарх ойлголт мэдээллийг бол авсан. Мэдээж нөгөө бидний бүхний амьдарч байгаа орчин тойронд ч гэсэн аюултай зүйл байж байдаг. Тэмээ эрсдэл гэдэг зүйл бас байж байдаг гэдгийг энэ сургалтуудаар 5900 гаруй хүнд бол хүргэж байгаа гэсэн үг. Яг энэ талаар бол энгийн иргэд маань мэдээллийг олж аваад хамгийн гол нь тэр нөгөө хэрэгжүүлж байгаа зүйл нь юу байсан? Та нарт нөгөө хариу мэдэгдэж байгаа зүйл бас энэгээр илэрхийлсэн байх л да, тийм ээ. Ард иргэдийн яг мэдээлэл хүлээж авч байгаа байдал бол бүр үнэхээр урам зориг, ирч хүчөөр цаашдаа энэ үйл ажиллагааг улам илүү далаацтай тогтмол явуулахын сан гэсэн хүсэл эрмэлзлийг бодлыг бол биднэрт өгөхүүц бол байсан л да. Тэгээд ялангуяа одоо уул уурхайн энэ оны 4-5 сард барилгын салбарын ажилтнуудын дунд ХАБ-ийн сургалтуудыг бол зохион байгуулсан. Тэгэхэд бол иргэдийн ХАБ-ийн салбарын мэрэгчлэнүүдийн зүгээс бол танах одоо сар болгон яг ийм нээлттэй алхны өдөрлөг хийдэг байгаа чи сар болгон нэг сэдвтэйгээр аюулгүй ажиллагааны сэдвтэйгээр энэ сургалт танилцуулгыг бол хийдэг байгаа чи энэ сургалт бол биднэрт бол маш хүртээмжтэй байлаа. Тэр болгон бид нар танаар руу одоо уурхайн талбар руу очиод энэ 2 өдрийн тэмээ сургалтыг бол аваад авах боломж олцоол бид нарт байгаад идэггүй. Тэгэхээр иймэрхүү маягаар бол сургалтуудаа хүргээч. Бид нар цаашаа илүү ингээ сайн танахаас авсан сайн туршлагуудыг өөрсдийнхөө онцлогт буулгаад, хөрсөнд нь буулгаад, нутагшуулаад хэрэгжүүлээ яваад ах бүрэн боломж бол бид нарт харагдаж байна. Гэх мэтчлэнгийн байдлаар бол аюул сайхан урайлгын хүлээж авч исэн. Хамбогд дээр бид нар явж байхад гадна талбайд одоо техник ашиглахын өмнөх буюу одоо машина асаахынхаа өмнө ашиглалтын өмнөх үзлэг хийх нь хэр чухал юм бэ гэдэг танилцуулгыг бол бид нар хүргээд зогсож исэн чинь орон нутгийн иргэд нөгөө мэдээлэл авч ирсэн аа үргэлжлүүлээд одоо манай хашаанд нэг манай машин ингээд дэвдэрсэн байгаа даа та хэд очиод онцлоод өгөхгүй ер нь бид нар бас ингээд шууд асаагаал явцдаг өвөл одоо машинаас шууд асаагаал явцдаг хувцдаг уу ч юм уу тий 90 тойронд нь одоо тогтмол одоо найдвартай ашиглалтын үзлэг шалгалтыг хийдэггүй тэрнээс бас болсон байх магадaltaа очиод үзээ хараад өгөхгүй юм уу гэдэг ч юм уу иймэрхүү инээдтэй ч юм уу хөгжөөнтэй зүйлс бас ингээд давхар гарч ирсэн тий тэгээд хүүхдүүд аягүй хөөрхөн хүлээж авдаг ер нь бол бид нарын хамгийн идэвхтэй оролцогчдод бол дандаа залуу үе идэг бага насны хүүхдүүд, цэцэрлэгийн хүүхдүүд, сургуулийн хүүхдүүд, эмсүүтийн оюутнууд те залуу үеийнхэн бол энэ талаарх мэдээллийг бол маш соргог хүлээж авдаг. Тэгэхээр маш их баярлалаа. Тэгэхээр таны хийж байгаа ажилд болон танай компани за яг тантай яг энэ одоо чиглэл дээр сургалт сурчлагын чиглэл дээр хамтран ажиллаж байгаа хамт олондоо ажлын амжилт хүсье. За баярлалаа. Та бүхний ажилдаа амжилт хүсье. Үзэгч та бүхэнд хөдөлмөрийн аюулгүй байдал 2019 баг хурал үргэлжлэн хөрсөөрэй. За тэгэхээр энэ жилийн урай бол аюулгүй байдалд манлайлах гэсэн урайнд ор нэгдэж байгаа хэлээ сурвалжлага маань үргэлжилсээр байна. Монгол улсад одоо ер нь энэ ХАБ-ийн хариуцлага сахилга хувь хүнээсээ эхлээд компани захирал хүртэл манлайллыг хэрэгжүүлсний үр дүн одоо манай оюун толгой компани бол энэ төсөл хэрэгжиж Монгол улсад орж ирснээс хойш маш бодитойгоор харуулж бидэнд одоо гүн тусалцаа үзүүлж байгаа бас талархал илэрхийлье. Оюун толгойн туслан гүйцэтгэгчээр ажилласан тэнд одоо туслан гүйцэтгэгч болж гэрээ байгуулж гэрээт гүйцэтгэгч болохын тулд тодорхой хэмжээний шалгуурыг хангадаг
Тэр компаниуд бол асар их зүйлийг сурч байгаа. Сураад ирснийхаа дараа Улаанбаатарт хэрэгжүүлж байгаа төсөл арга хэмжээндээ ХАБ-ын соёлыг хэрэгжүүлэх манлайллыг нэвтрүүлэхийн тулд сүүлийн 5 жилд бол маш их ажлуудыг хийж байгаа. За энэ компаниудаас дурдах юм бол өнөөдрийн нэртэд тавьсан Монкон Construction байгаа бат сөргөө компани байж байгаа. Одоо 2 цагаас бас салбар хуралдаанд илтгэлээ тавина. За барилгын салбарын нэг онцлог бол жил тутам барилгачдын баяраар барилгачдын талбай дээр шилдэг 10 компани шалгаруулж тугийг мандуулдаг. За энэний нэг үзүүлэлт нь нэг компанид бол шалгаруулдаг нэг үзүүлэлтэн дээр хөдөлмөрийн аюулгүй эрүүл ахуйн үйл ажиллагааны шилдэг компани гэдгийг сүүлийн 3 жилээс бид нэр шалгаруулаад тугийг мандуулдаг болсон. За өнөө жилийн хувьд бол Монкон Construction шилдэг компаниар шалгарсан учраас танай компани илтгэл тавиарэ гэж би очиж гуйгаад компани дээр нь ярилцаад ингээ энэ илтгэлийг бэлдэж ирсэн. Цаашдаа бол нийт тэргуунд ХАБ-д бид нэр шилдгээр шалгарсан барилгын салбарын компани сайн туршлагыг бас нэг хөтөлбөртөө оруулах талаар ингэж бүгдээрээ хамтарч ажиллана гэж бодож байна. Төвийн салбарт бас энэ хөтөлбөрийн аюулгүй байдлыг зөвшөөрж байгаа энэ дээр анхаарч ажиллах нь маш их бий. Хөтөлбөрийн аюулгүй байдал салшгүй гэсэн юм аа. Өчигдрийн хоорондоор цагдаагийн өргөний газрын хэрэгжүүлэлтийн утсан зэргийг хийсэн дараа асуун хоёрын хүмүүс энэ дээр тодорхой дурдж байгаа хүмүүс мэдээлэл өгч байсан. Монгол хүний аймаг энэ хүний аймаг бол өнөөдөр зөв энэ нөхцөл баршгүй юм байна. Тэгэхээр энэ дээр бол бид хамтарч ажиллах зөвөө. Нэг гэсэн хүний аймаг аврагдж байгаасаа гэж бид нар байна гэж байгаа. Тийм учраас энэ өнөөдрийн энэ зохион байгуулалтын оролт оролцож байгаа ХАБ-д ажиглаж байна. Монгол Улсын хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн үндэсний тогтолцоог боловсронгуй болгох, үйлдвэрлэлийн осол, хурц хордлого, мэргэжлийн шалтгааллах өвчнөөс өрсөн сэргийлэх, ажилтнуудын эрүүл мэндийг хамгаалах зорилтуудыг амжилттай хэрэгжүүлэхийн тулд хөдөлмөрийн аюулгүй байдлын сургалтын чанарыг дээшлүүлэх, хөдөлмөрийн эрүүл мэнд, аюулгүй байдлын менежментийн тогтолцоо шаардлага, хэрэглэх зааврын хамт Монгол Улсын МНС ISO 45001 2018 стандартыг нэвтрүүлж ажиллагаад Монгол Улсын засгийн газар аж ахуйн нэгж мэргэжлийн байгууллагуудын нэгт хамтын ажиллагаа чухал үүрэгтэйг онцлон тэмдэглэлээ. Нийт түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдал 2020 баг хурал хүртэл нийт түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдал 2019 баг хуралд оролцогчдын саналыг үндэслэн тодорхой үйл явцыг бий болгох, оюу толгой их хязгаарлагламжаар үүсдэг компани Мош ба төрийн бус байгууллага хамтран ажиллах санамж бичгийн хүрээнд аюултай тохиолдлын судалгаа, бүртгэл хийх арга зүй удирдамж, Монгол Улсын стандарт боловсруулах, хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн сургагч багш бэлтгэх талаар хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх, нийт түрүүнд хөдөлмөрийн аюулгүй 2020 баг хурлын менежментийг сайжруулахад дэмжлэг үзүүлэх зэрэг ажлуудыг хийж хэрэгжүүлэх зорилтуудыг тодорхойллоо. Мөн хийж хэрэгжүүлсэн ажлаа нийт түрүүнд хөдөлмөрийн аюулгүй байдал 2020 баг хурал дээр танилцуулахаар болсон байна. За ингээд энэ дөрөв хөдөлмөрийн аюулгүй байдал 2019 баг хурлын үйл ажиллагаа өндөрлөж байна. Ингээд эрхэм мөндөд үзэгч та бүхнийгээ энэхүү баг хурлыг санаачлан зохион байгуулагч Мош ба төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал за Монгол Улсын аж үйлдвэрийн гавьяат ажилтан профессор Давнэмтэй та бүхнийгээ уулзуулъя. За танд юуны юм үзэгчтэй хүмүүс бас талархал илэрхийлье. За баярлалаа. Нийт түрүүн ХАБ 2019 амжилттай үйл ажиллагаа явуулж дууслаа. Энэ хуралд нийтний 340 орчим оролцогч оролцож үзэгсэн гарч үзэгсэн дээр бараг нэг 50-60 хүн ажиллах шүү болов. Нийт нэг 400 орчим хүн энэ одоо нэн төрүн ХАБ баг хурлын одоо үйл ажиллагаанд оролцлоо гэж ингэж бодож байна. Нийт 125 байгууллагын хүн оролцсон байна. Энэ хурлын зохион байгуулагчаар оюу толгой компани, Эрдэнэ төлөвлөр төрөмчтэй үйлдвэрийн газар, Мошба төрийн бус байгууллага ажилласан. Ингээд зохион байгуулах хорооны одоо төлөвлөсөн бүх ажил одоо сайн одоо хэрэгжиж дууслаа гэж сэтгэл ханамжтай байна. Энэ хурлын онцлог маань энэ жил аюулгүй байдал манлайлах гэдэг сэдвээр байсан. Яагаад энд одоо манлайлал асал хамгийн чухал байгаад байна вэ гэхээр энэ аюулгүй байдлыг одоо мундаг болгохын тулд
Монгол хүний амь нас бүтэн байхын тулд эрүүл мэндийг хохирохгүй байхын тулд бол хүн болгон эрвэх тэрвэхээр л зүтгэх хэрэгтэй байна гэсэн ийм санаа агуулсан. Өөрөөр хэлбэл 2018 онд олон улсын стандартын байгууллагаас гаргасан ISO 45001 стандартын 2 багна нэг нь эрсдэл суурилсан сэтгэлгээ, нөгөөх нь манлал гэж байна. Энэ эрсдэл суурилсан сэтгэлгээ гэдэг ойлголт бол ер нь юмыг мэдж байгаа ч чаддаг болооч. Энэ мэддэг чаддаг юм а бусдад түгээгээч. Тийм хандлагыг бий болгооч гэсэн үг байна. Тэгээ манлал нь бол би хүн болгонд ойлгомжтой гэж бодож байна. Ер нь одоо Орсын ард түмэн ярьдаг да. Загас гэдэг амтны толгооноос өмхирдэгч. Энэ бас манлалтай холбоотой сургамж үг. Тэгэхээр ялангуяа манай удирдах төвчний ажилтнууд, дунд төвчний одоо удирдах ажилтнууд энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудалд хандахдаа энэ бол нэг номерын асуудал гэж safety first гэж ханддаг болоосоо. Юм болохоо байцгаар нэг хүй хай гэдээ байдаг тийм ээ. 50 80-тайхан байхаар одоо энэ хөдөлмөрийн аюулгүй байдал нэг юмны дагуул мэт байдаг. Би одоо нэг гой дагсан хүзүү гэж яриад байдаг. Ийм биш байгаасаа гэж ингэж энэ хурлын одоо ерөнхий чиглэл байлаа. Хурал дээр олон сайхан илтгэл тавигдлаа. Тэрэн дотор нэг 70 орчим хувь нь энэ оюу толгой компани сайн туршлагын ийг өгүүлсэн юм одоо илтгэлүүд байсан. За энэ хурлын хажуугаар бас 2 төрлийн сургалт явсан. Тэр нь хязгаардмал орчин ажиллах тухай нэг сургалт, нөгөөх нь өндөрт ажиллах тухай сургалт байсан. Энэ 2 сургалт Монголд ер нь ховорхон одоо байдаг тийм чанартай сайн сургалт байна. Тэр сургалтанд хамрагдсан хүмүүс маш ам сайтай байх юм аа. Цаашдаа Мошпо оюу толгойтой хамтарч энэ сургалт өргөжлөөл нь бас сонирхсан хүмүүс, бүртгүүлсэн хүмүүсээр үржээд хийхээр ингэ шийдвэрлэж байгаа. Энэ хурлын үрдэнд бид нэг тодорхой бас тийм зөвлөмжийг гаргаж байгаа. Хурлын явцад бид оюу толгой компанитай хамтран ажиллах санал бичиж гаргаж сурлаа. Тэгээ энэ хурлаас гишүүдээс бид их олон зүйлээр санал авсан. Энэ саналын хүрээнд бид бүтэн жилийн ажлыг олоод авчлаа гэж бодож байна. Өөрөөр хэлбэл энэ хуралд оролцсон хүмүүсийн хувьд хариуцлагатай байна. Мошпогийн гишүүдийн өмнө хариуцлагатай байна. Юу хийснийг дараа жилийн 11 сарын 5-6-ны өдөр одоо мэддэгдэхээр тайлгнахаар боллоо. Ингээд энэ хурлыг сурвалж олж энэ одоо хэнөө хийж байгаа. Сурвалжийн багтаа, сурвалжч Батбаяртаа шин сэтгэлийн талархал илэрхийлж баяр хүргье. Баярлалаа. За баярлалаа тав хүндээ амжилт хүсье. Баярлалаа. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдал 2019 баг хурал амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. За энэ жилийн зохион байгуулалтанд оюу толгой компани ерөнхий ивент төгчээр орж, за мөн одоо дэмжигч маш олон байгууллагууд оролцсон. За нийт дэмжиж оролцсон байгууллагууд бол 16 гэдэг тоо гарсан байна. За мөн одоо энэ хүү хуралдаанд бол 16-ад байгууллагын за 320 гараад оролцогчид бол оролцож, за энэ жил хөдөлмөрийн аюулгүй байдал Монгол улсад за ямар төвшөнд хүрсэн байгаа талаар мэдээллийг оролцуулж байна. За мөн одоо дараагийн хуралдаанаараа бол маш олон салбаруудын оролцогчдыг оруулаач гэсэн санал хүсэлтүүд гарч байна. За хамгийн түрүүнд бол энэ жилийн ураа бол аюулгүй байдалд манлайлах нь буюу лидер одоо шеф ин сефти гэж явсан байгаа. Тэгэхээр энэ одоо урааныхаа хүрээнд бол бүхэл оролцож байгаа байгууллага бол хувь хүний хандлагыг өөрчлөх нь бол хөдөлмөрийн аюулгүй байдалд манлайлж байгаа эрэг үзүүлэлт юм а гэдэг ийм хандлагуудыг бол ярьж байна. За тийм өнөөдөр энэ дөрөнд хөдөлмөрийн аюулгүй байдал ХАБ-2019 баг хурлын үйл ажиллагаа бол онцлогтой боллоо. За оюутлогоо компанитай хамтран ажиллах одоо бас санамжигч гаруй шиг сурч. За оюутлогоо компани маань Мошпо юу ХАБ-ыг дэмжиж ажиллагаа илэрхийлсэн. За олон сайхан ажлуудыг хийхээр одоо санаачилж байгаа. Энэ одоо санамжигч гаруй шиг сурсан. За ингээд энэ удаагийн одоо ХАБ-2019 баг хурлыг ивент гэж ажилласан оюутлогоо компани хамт олондоо болон Эрдэнэ төлбөр төрөмжт үйлдвэрийн газрын хамт олон замун баялаг бүтээгч уурхаачтай бас нийт одоо ХАБ баг хурлд оролцсон зочдын талхал илэрхийл. Яа ингээд тав хүндээ ажлын амжилт, амьдралын хамгийн сайн сайхан мөсөөр бид хүн таамдаас үзэгчтэй баярлалаа. Аюулгүй байдалд манлайлъя.